Монгол улсад үл хөдлөх хөрөнгийн мэргэжлийн зуучлалын үйлчилгээ соёлыг нутагшуулсан Remax Mongolia үүсгэн байгуулагдсаны 10 жилийн ой тохиож байна. Бид салбартаа түүчээлэгч, соёлыг бүтээгч. 2015 онд үл хөдлөх хөрөнгө зуучлалын олон улсын франчайз эрхийг Монгол улсад анх удаа нэвтрүүлж, өнөөдөр салбарынхаа 65 хувийг эзэлж, 87 бизнес эрхлэгч, 1500 агент, 150 гаруй арын албаны ажилтныг хамарсан томоохон бүтэц болон өргөжжээ. Бид сүүлийн 10 жилд нийт 6.7 их 80 төгрөгийн үнэлгээ бүхий 102 мянган гүйлгээ, 62 мянган үл хөдлөх хөрөнгийг амжилттай борлуулж эдийн засгийн эргэлтэнд оруулаад байна. Энэ бол зөвхөн тоо биш. Энэ бол мянган мянган айлын аз жаргал, шинэ бизнесийн гараа, харилцагчдын маань итгэлийн илэрхийлэл юм. Бид бүхэн хамтдаа 213 тэрбум төгрөгийн шимтгэлийн орлого, 26 тэрбум төгрөгийн татварыг төлөөд байна. Нэг агентийн шимтгэлийн орлого сүүлийн 5 жилд 3 дахин өссөн нь хөдөлмөр, мэргэжлийн ур чадварын үнэ цэнийг илтгэж байна. Бид ёс зүйг эрхэмлэдэг. Remax Mongolia Монголын үл хөдлөх хөрөнгийн салбарт анх удаа ёс зүйн хороо, ёс зүйн журмыг нэвтрүүлсэн. Өнөөдөр 5000 гаруй агент ёс зүйн тангаар өргөж салбартаа шударга, эл тод, хариуцлагатай ажиллахаа баталгаажуулсан байна. Ёс зүйн хороо нь 150 гаруй удаа хуралдаж 100 гаруй гомдлыг шийдвэрлэн ажиллажээ. Монголын хамгийн том үл хөдлөх хөрөнгийн дата сан. Мэдээлэл үнэт эрдэм болж буй өнөө цагт Remax-чууд бид хорон тутам шинэчлэгдэх бодит үнэ бүхий мэдээллийг эзэмшиж байна. Бид нийт 340 мянган үл хөдлөх хөрөнгийн сантай AI, CRM, SAP, LMS зэрэг дэвшилтэт технологиг ашиглан агент бүрийнхээ бүтээмжийг дээшлүүлэх, хэрэглэгчийн туршлагыг төгөлдржүүлэх зорилготойгоор инновацийн шийдлүүдийг нэвтрүүлэн ажиллаж байна. Нийгмийн хариуцлага, сайн сайхныг түгээх итгэл. Remax-чууд бид өнгөрсөн 10 жилд хүмүүнлэг, байгаль хамгаалал, боловсрол, эрүүл мэндийн салбарт 40 гаруй төсөл хандивын аяныг хэрэгжүүлсэн. Бид шидийн орон, шидэт төгөл, онцгой байдлын ерөнхий газар, Япон Монголын үнэлэг зэрэг олон байгууллагад нийт 70 гаруй сая төгрөгийн хандив өргөхийн сацуу, цусаа хамгаалах, мод тарих гэх мэт олон нийтэд хандсан сайн дурын ажлуудыг хийсэн байна. Олон улсын жишг бүс. Remax Mongolia-гийн 419 агент Remax LLC Club Award, хоёр агент Career Award хүртэж, бүсийн хэмжээнд Region of the Year, Owner of the Year, Regional Director of the Year зэрэг нэр хүндтэй шагналуудыг удаа дараалан хүртэж, Монголын үл хөдлөх хөрөнгийн салбарын нэр хүндийг дэлхийд өргөсөөр байна. Бид хамтын ажиллагаагаа өргөжүүлж, Дубайн тэргүүлэгч төсөл хэрэгжүүлэгчидтэй хамтран ажиллаж байна. Цаашдын 10 жилд хэрэглэгч төлтөө үйлчилгээг эрхэмлэн, технологи, сургалтын шилдэг туршлагыг нэвтрүүлж, хууль эрх зүйн таатай орчныг бүрдүүлэхийг зорж, бүгд хожих зарчмыг баримтлан ажиллана. 10 жилийн түүхийг хамтдаа бүтээлцсэн танд баярлалаа. We are Remax.